За, хоёлаа Монгол гэрт байдаг зүйлээр тоглох шүү зэ. За, okay. Энэ гэр биш. Монгол гэр. За. Байхгүй, хөшиг мөшиг авахгүй шүү. Хөшиг байдгүй лөө. А, яг хөшиг байна. Тийм байна шүү дээ. За, хээ үсгийг алдчихлаа. За, ёо. За, чи эхлэв. Бүрээс. Янда. Пишин. Пишин гэдэг юм Монгол гэрт. Тулга. Пишин байдаг. Галзуул тийм байгаа сте. Оо, юу лээ, шал. Аа. Шала. Аа, what? Осор. Аа. Аа, сур. Сура. Тэр сур юу гэж байгаа? Мэдхгүй, сур ээж идэв шүү дээ. Уяа. Аа. Мм. Мм. Гүйшээ. Юу вэ? Би бүр сая panic тслаа шүү. Сур байдаг, сур байж идэв шүү дээ гэж бодсон. Сур хаана байдаг? Зөв өлгөт байж идэв юм. Өлгөт ээж л байдаг. Нэг юу амар анчин айлт үссэн. Анчин биш үү? Бугуул ээж идэв шүү дээ. Бугуул чинь сараар байдаг. Аа. Одоо ингээ харавдагсан бодогдоод яагаад сур байж байгаа юм бол гэж бодсон.